Энэ хууль бол 2013 онд батлагдсан.
Энэ хуулиар бол одоо Монгол улс боломжтой харамсалтай нэг зүйлээд дэлжээг учраас бид энэ Монгол улсын ерөнхийлөгчөөр зарлал гаргуулах хэмжээний ажлыг олсон. За ингээ өнөөдөр тасцсан зогсоо ард түмний энэ дэр болж түүний боловсруулалт ажиллагаа Монголын нийт ард түмний хөдөлж байгаа маа нэг юм. За мөн одоо бидний энэ тасцсан зогсоохын гол энэ дэр болж байгаа энэ дэрийг устрын зорилгоор юу, хувийн асуу сонирхлоор, улс орны зорилгоор одоо ахлах санаанд алхгилуулах боё гэдэг нь бас анхааруулж байгаа юм. За дараагийн зүйл бол бидний зарчим барьж ажиллана. Энэ юу гэвэл төрийн ажлыг хийх юм. Ажлаа хий. Төрөвчгээ зутагдахгүй одоо төрийн ажлаас сүргүү холдоо гэсэн энэ зарчмыг хатуу барина. Тэрхүү бол одоо төрөвчөөртөө одоо үстэй хэлбэл гэж очсон. Ийм учраас 18-19 оны ажлын гэрчлэг, гэрчлэг мэдээлэл бүлгэний орон даяар өгнөж байгаа юм. Энэ үйлдэлс гэдэг. За, аймаг, сум, дүүрэг, баг, хороо, хэсэг, төрийн бүх албан байгууллагуудад арилга авч байгаа. Албан тушаалтны дурлуураараа арилж байгаа. Хууль зөрчиж байгаа. Дараа цахилт үзүүлж байгаа энэ үйлдэлүүдийг хэлээд одоо мэдээлгүй. Ийм сайн дурын бүлэг, бүлгүүд байгуулагдаж, олон нийтийн зөвлөлтөөр мэдэгдэж, хамтарч ажиллахын үүдээр бас үрээж байгаа юм. Энэ орон даяар өнөөдөрөөс эхлээд арилга албан тушаалтны гинтэрэг гişгэх газаргүй болох юм бол бид нэгэн зүйл энэ дөр бол бид цаг ямагт олон хүмүүсийн хамт байр бүрэн юу хийх гэж байна вэ гэхээр өнөөдөр аймаг илүү хайлгалтай юм. Энэ мэдээлэл нь бид нар жагсаалт гаргав. Аль төрийн байгууллагад илүү хайлгал орч байна. Энэ мэдээлэл нь бид нар жагсаалт гаргав. Аа тэгээд өнөөдөр Монгол улсад аймагт тасцсан зогсоох үүрэгтэй тэр мэрэгжлийн байгууллагууд ажиллаж байгаа үед ажиллаж байгаа хуульчид, шүүгчид, арилтаа тэмцэх газрын хүмүүс эд ажлын хийж чадж байгаа үгүй гэдэгтээ бид нар шахалт үзүүлнэ. Тэднээс үр дүн шаардна. Шуурхай ажиллахыг шаардна. Нэгж ажиллахын тулд одоо бидэнд арилгыг зогсоох. Энэ одоо гол төв хоолоо манай ард түмэн өөрсдөө, манай иргэд өөрсдөө цаана иргэд үгүй айхгүй зорилгоо хийж нэгдэж чадна. Тэнд арилгыг зогсоох. Тэнд арилга болж байгаа. Ийм учраас одоо өнөөдрөөс эхлээд бид нэг арилга тэнц газарт шаардлага өргөж гээд энэ шаардлага амар учиртай гэдэг олон нийтийн зөвлөл энэ камерын дор бидний дарамтлахын тулд камер байдлаас тийм учраас бид энэ камерыг 3 хоногийн дотор авч явах юм шаардлагыг хэлж байгаа. Арилтаа тэмцэх газарт. За мөн түнчлэн ажлын эсрэг хуулийн дээр байгаа гэрч хогчийг хамгаалах төсөв яаж багтчихээ 2007 оноос хойш. Хичнээн хүний гэрч хогчоос нь хамгаалсан хиний нүрийг татж зүсийг хувиргасан. Хиний бичиг баримтыг өөрчилсөн. Хинийг нүүдний хилжүүлсэн. Хинт тусгай тунгаг төхөөрөмжөд хамгаалсан гэдэг бид нэр арилтаа тэмцэх газарт мэдээлэл авах гэж байна. За мөн тагнуул цагдаа хөрлөнгийн дэргэд бас гэрч хогчийг хамгаалах юм. Хуулийн дагуу тусгай нэгжүүд ажиллах юм хуультай. Тийм учраас бид энэ байгууллагууд руу өнөөдрийн хүртэл айлгыг гэрчилсэн, мэдээлсэн энэ усуудыг яаж хамгаалсан бэ? Энэ мэдээллийг бидэнд татж өгсөн ийм алтан бичгүүдийг өнөөдөр хөвлийн байгууллагын дагаад хүргэх гэж байна. За энэ бичгүүдийн хариуг бас бид олон түмэнд дуулах болно. Айлгын одоо гэрч хогчийг хамгаалж ирсэн юм уу? Эсвэл арилга асуудлуудаа хамгаалаад өдөө хүрсэн юм уу гэдэг бид нар яах асуудлыг алтан мөнгөд бас ойлгуулна. Тэгээ өнөөдрөөс эхлээд олон нийтийн зөвлөлд Монгол улсын ажлыг хөвчихгүй байгаа. Албан тушаалтны дураараа явдгийг хөвчихгүй байгаа. Тэд байгаа дарам шахалтыг хөвчихгүй байгаа хүмүүстээ одоо туу хоолойгоо нэгтгэж ажиллах ийм одоо зорилгоор энэ хэрэгжлийн үйлдэл хийж байгаа юм. Цаашид Монгол улс үнэхээр ажиллахгүй содрог нийгмийн байгууллагыг үнэхээр одоо хинт нэг нь дарамтгүйгээр хүлцээтэй сайхан амьдрая гэвэл бид нэг номд арилгаа салах ёстой гэсэн энэ уриан дээр өнөөдрийн хөвчийн хурлыг хийж байна. Тэгээ монголчууд бүгд бас ойлгох хэрэгтэй. Хүн болгон туу хоолойтой өөрийн гэсэн байр суурьтай энэ дуурах тэр их нь үндсэн хуулиар зөвшөөрөгдсөн байгаа учраас үндсэн хуулиндээ заасан тэр эрхээ эзэлж олон нийтийнхээ зөвлөлтөд хамтраад өнөөдрөөс эхлээд авилгыг тасцсан зогсоохот маш хүчтэй эвлэлд нь нэгдэж дуу хоолойг нэгтгэж цагтаа уралдан авилгаа сангилж энэ одоо бидний уриалгыг монголчууд их сар хүлээж авах гэж найдаж байна. А бидэнтэй зэрэгцээ бастал фронтууд сэтгүүлч та бүхэн байгаа. Тэр сэтгүүлч та бүхэн бидний энэ одоо дуу хоолойг сонсоход энэ олноороо цугж Монголын ард түмэнд бидний энэ хүрэх гэж байгаа сэтгүүлч та бүхэнд бас баярлалаа гэдэг асуултанд хариулъя. За тэгэхээр ер нь Монгол улсын гэрч хогрыг хамгаалах хууль эргэцүүлэн орчин байсаар байтал түүний хэрэгжүүлэх хамгаалалт шийдвэрлэх газрууд бол өөрөө авилгалт эдгэцсэн байх магадлал өндөртэй учраас 60 тэрбумын дор жодог гэдэг хүн бол Монгол орон байр гэж дэлхий танигдсан том гэрч байгаа. Энэ хүнийг одоо өнөөдөр бид хамгаалалтанд аваагүй. Харин цэцэргээр энэ хүний цагдаа сагнуулах үед баримжилж шалгасан юм үйлс гарч ирсэн та бүхэн мартаагүй байна.
дараагийнхдээ одоо бид нэр сэтгүүлчд бол бод анхаарал тавина. Ягаад тэгэхээр өнөөдөр айлхын асуудыг ичилсэн Наран Баатар, Болормогийн сэтгүүлчд бол хорвоог орсон байгаа. За мөн одоо бас цөөнгөс сэтгүүлчд хоригдж байгаа. Монголын аюулгүйчдийн асуудыг хэлсэн гад илүү бас дахиад өнөөдөр маш олон сэтгүүлчд хууль хэмжээнд алдууд хийсэн байгаа. Одоо Монгол улсад оршиж байгаа аюулгүй хэсний төлөө зөрчлийн хууль гэдэг хууль гаргаж ирээд тэр нь эргүүн хууль ч юм уу, захиргааны хууль юм уу мэддэхгүй. Иргэний чуул юм уу танихгүй байгаа тэр хууль. Тэр хуулийн дор яасан? Аюулгүй албан тушаалтны гэмт хэргийг илчилсэнийхээ төлөө чи зөрчил гаргалаа. Нэг төрд нь олтлаа. Чамайг 2 сая авах. Аа танаа хэрхэн байгаа зэрэг 20 сая юм. Ингээд нөгөө хоолойг нь боомлох хэрчих хууль батлсан. Энэ бол маш нухалттай. Ийм учраас бид нар аюулгүй одоо хамгаалтын тусгай жил зардал зарлаг гаргуулсан учир үүндээ. За одоогийн байдлаар бид тэр шүүхийн шинжилгээний үндсний хүрээлэнгийн тусгай шинжилгээний хүрээлэнгийн даваа сургал гэж эмгтэй байгаа. Энэ эмгтэй бид нар хамгаалтандаа аварна. Офисор. За мөн одоо хүний нэг хэлж байгаа бүх сэтгүүлчдийн гэсэн бид нар хамгаалтандаа аварна. Тэгээ хамгаалт газар байвал хамгаалуулна. Байхгүй бол бид тэр хамгаалж чадахгүй усыг альцаас нь холдуулж чаддаг тийм төрөл алба авч бий болно гэсэн юм зүйл байж байгаа. Энэ камер уг нь олон нийтийн зөвлөл өөрөө аюултай тэмц газрыг хямд байгуулж байна. Тэрнээс аюултай тэмц газар ингээд энд хичнээн хүн цуглаж байна, хин энэ цуглаж байна, хэнийг ярьж байна гэж наталдаг, батлдаг, хэрийг хянахдаг, чагнадаг, дүрсийг хардаг ийм байж болохгүй. Ерөөсөө энэ камер байрлуулснараа аюултай тэмц газар бид аюултай тэмцэхгүй гэдгийг ганц нотолж бичсэн. Тийм учраас бид энэ шаардлагыг тавьж байгаа юм. Энэ камер байсан ч байгаагүй ч гэсэн хэд хэдэн гэлтэй авт ирээд энэ камер байж байгаа. Олон нийтийн зөвлөлийн улс төрийн зорилготой ажиллаж байгаа юм шиг байна. Тэгэхээр одоо нэг шалгалтаар ажилласан шүлгийн тул эхлээд харуулж харагдуулт энэ зөвлөлийн үйлчлэгчтэй одоо энэ олон нийтийн зөвлөл хамааралтай гэж ярьж байна. За бид ажлын эсрэг хуулийн дээр заасны дагуу үйлчлэгчийн зорилгоор хамгилцсан. Тэгвэл тэр хуулийн дагуу явж байгаа юмыг улс төрийн зөвлөл болохгүй нэгдүгээр. Хоёрдугаар энэ чаргал гэдэг хүнийг харуулдаг бол биш. Бид ажил хийхэд маш их одоо шаардсан. Энэ хаал санаа. Энэ саяын одоо 17 оны 1-3 сарын бичиг баримт. Энэс билээ олсон нэг ширхэг бичиг баримт таахгүй. Нэг ширхэг чинь олон хүний гомдлоос айлтгал тасраад ямар сайхан бай айлтгалгүй болдог нэг ширхэг үүдлийг гаргаагүй. Тэгээ энэ өөрөө улс төрийн шин Монголын ард түмний хөвцөө юм нэгдүгээр асуудал. А хоёрдугаар асуудал бол эн чанар гэдэг дараа нь бол хугацаанд дуусах асуудал ярьж байгаа. Хуулийн дээр заасан хугацаа дуусах гэдэг нь бол энэ хүнийг улс төрийн зорилгоор огцор шал гэдэг асуудал яриагүй. Ажлын эсрэг хуулийн дээр заасан үгүй хугацаа дууссан гэдэг асуудал ярьж байгаа. Олон нийтийн зөвлөлд улс төрийн гаргасан. За үндсэн хуулийн дагуу олон нийтийн ажил хийж байгаа хүний та аль номын гисэн бэ гэж асуух хэрэг билэг байхгүй. Хөө үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх альч нам хамаад ямар тус төр үзэл бодлоо авах нь нам хүс дотор бол үнэхээр хууль зүтсэн хүс байгаа альтаа тэнц газрыг албан ёсоор бичгээр бидэд илэрхийлээч гээд энэ одоо хүсэлтийг тавьж байгаа 3 сар болж байна. Харамсалтай нь ийм улс төрийн зорилгоор гэсэн алдаа зүтгэхтэй ийм бидэд хууль зүтсэн байгаа нэг байгаа. Энэ төрөл дараг онцгой үндэг ажиллагаа хийжсэн бол оролцохгүй үст тийм биз дээ. Тэгм чи босоо удирдлагтай ганц дарга нь эцсийн конот дардах газар. Тэгээ ямар ч хэрэг илрүүлэхэд энэ царгал дарганы канал дараад авилга ингээд гаараад байгаа тэгвэл одоо дэмжэл явна шүү дээ тийм ээ. Ажлаа хийдэг хүн нэг тийм албан тахгүй мэдээж манай зөвхөн Монголдо биш энэ олон улсын төвшөнд энэ хүнийг ажил авснаас хойш манай авилгын төвшин ямар амар өссөнийг Transparency International тогтоочлоо тийм ээ. Тэгэхээр зэрэг ойлгомжтой шүү дээ энэ хүнтэй л харилцах тавцсан. Тэгээ нэг чирэл тагаан асуудал чи одоо ерөнхийдөө магадгүй шүү дээ. Хугацаанд дууссангээ дахиад нэг чирэлийг санал болгоод их хурд тэрийг батлах юм уу бид мэдэхгүй шүү дээ. Тэр чинь ерөнхийдөө чид ихэн байгаа их хурд батлах юм байна. Ажилтаа тэмцэх газар яагаад ажиллах арилгүй юм бэ? Энэ ажилтаа тэмцэх газар өөрөө улсын хурлын хараат байгуулга. Улсын хурлын дэгдэх байгуулга нэгдүгээр асуудал. Хуулийн улсын хурл өөрөө батлах. Дарга нь өөрөө томилно. Төсвийн өөрөө батлах. Тэр зэрэг хоомын хурл улсын хурлын хувь зүйн байгаараа батлах. Тийм учраас ажилтаа тэмцэх газар өөрөө нам дагсан улсын хурл дотор бүх зүйл нь хараад учраас харин ажилтаа тэмцэх газар чинь өөрөө маш том улс төрийн байгуулга болчих байна. Бас дарга. Би яг одоо энэ гэр шохрогчийн нэг ам жишээ байна л да. Төрийн өндөр албан тушаалтнууд хамгийн гол. Үүнээс гадна одоо энэ зүйл
дугаараа нь уулзсан утаснаас. За тэгэхээр та яг энэ асуудлаа бидэнд нэг гадны үчир асуудал тавих хэрэгтэй. Хэдэн сарын хэдэн ажилтаа төнд газарт ямар гомд гараад олон хариу өгөх гэдэг гадны үчир өг. Бидэнд наад зах нь яг гадны үчир чинь байгаа ажилтаа төнд газараас үчир шалтгаан юу вэ? Хаан боогдсон. Ягаад энэ цаа биш дээ. Шалгасаар бол насрахгүй одоо хугацаа гүйцэхгүй энэ Монгол улс мөхөх юм уу тийм үү? Тийм учраас маш шуурхай байдлаа бол бид нэр үрдэн үсэж ажиллана гэдэг бас хэлсэн байгаа. Бүхнийг үрдэнтэй ажиллах тусаа тэрнээс одоо ингээд архтаа тэнц газар байлаа гэдэг 11 жил болоход Монгол улсад авилга. Тийм учраас таныг бол хоёр зүйлийн та алдаа юунд орж байгаа. Энэ бол одоо таны тэрүүл тэр тэргөө хариус хэлтэрдэг. Тийм одоо насрахгүй сууж юм лээ. Тэгээ энэ бид нар ингэж шагнад гэдгээ угаалдаг хүмүүсийн орох хэрэгтэй. Хэвчээл ажиллах. Антисара агнотод хэлсэн байгаа шүү. Чагнуудаа бол хэлсэн байх. Та өөрийнхөө юм сэтгэлчтэй танилцуулж байна. Газар ямар нэгэн авилгалын гинжтэй холбоотой мэдээ мэдээ төгсөн усуудыг манай авилгатай тэмцэх газар асуултаа та хүн бүтэвэл зөвчлийн хуулиар наандаж, торгуулсан цаандаж эрүүгээ хариуцлага хүлээн шүү гэж асуулт өгөх байх. Энэ мэдээс хэсүүлээд энэ зангийг гаргуулах үндсэн Бид нэг амьдралын амьдралыг илчилж байгаа, амьдралыг гэрчилж байгаа, амьдралыг мэдээлж байгаа хүмүүс бол маш том эрсдэл байдаг учраас ерөнхийдөө чинийг онцгой анхаарал бүх нийтээр амьдралтад хүлцэл. Би энэ Монголын зүгээр хэрэг. Их цагт дараа бол бидний хэлээд байгаа бол мартуутай янз бүрийн хэрэг. Олон улсын байгууллагын үйлчлэгтэй бол хэмж маргахгүй байх та. Монгол улс 30 байр ухарч байгаа гэдэг нэг жилийн дотор нэг цагт багыг ажилдаа аваад нэг жил болоод 30 байр ухарч байна. Тэгээд дээрэс нь олон улсын байгууллагын Монгол дахь төлөөлөгч нь өөрийнхөө гаргасан тун өгүүлсгээд байгаа юм аа. Авилгалын индексээр 30 байр ухарахад авилгатай тэмцэх газар хамаагүй гэж хэлж байна. Юу гэсэн үг вэ? Авилгатай тэмцэх газар тэмцдэг агентлагт нь авилгалын индексээр ухарах хамаагүй юм бол юу хамаатай вэ? Энэ мэтэс нэг цагт даргаыг ажилдаа хийж чадахгүй байна. Ажилдаа өгчөөд байна. Уг нь Их зэрэг дарга ажиллаа сайн хийж байгаа бол их зэрэг даргатайгаа хамтраад авилгагүй Монгол улсын төлөө явмаар байна. Ганц тэгэхгүй л байгаа юм л да. Энэ Монголын эрдэмтдийн үндсэн зөвлөлийн таны бүс цахилт юм байна. Хамгийн гол асуулт юу юм асуулт яваад байгаа юм бэ одоо? Шинтхэн технологийн парк гэж хэлдэг тийм ээ. Энэ за бидээр өнөөдөрөөс эхлээд Монгол улсын одоо иргэдээ хаан одоо авилгалаар таны яаж авахыг чи нэгтгэж үнээр авилыг энэ бишиг газар руу олох гэж бид нөгөөдөр энэ нэг юм хийж байгаа. Тийм учраас 10 жилийн өмнө ажилдаа тэмцэхээр өнд гондлоо гаргаад дарамтанд орсон, хаалтанд орсон. Аа ямар нэгэн хариу аваагүй асуудал шийдэхгүй шийдэхгүй энэ улсад одоо энэ одоогийн зөвлөлтөд дуу хоолойгоо нэгшүүлж бидний одоо мэдээлэл бүтүүл хэрэгтэй. Одоо өөр ямар цаг багчаа. Тэр зүйлээ хэлэхгүй. Хаашаа явах боломжгүй болоод энэ та угаасаа. Тийм учраас бидээ насныхаа энэ дээр болж байгаа. Хосолтэй дэжгүй. Энэ манатай хотлоо яг болцлоо. Чөлжтэй энэ үзүүдийн таамаг маань одоо дуусах. Мэдээсээ өгөх үү зөрөө. Би болгоо юм гэсэн юм. Аа энэ дахтай төс газар олон нийтийн зүйл. Аа зүгээр мэдээлэл хийхийг сонсоод ирлээ. Болгоо юм гэсэн дөрөв дэх зүйл сонсоод ирлээ. Хамаар тэр хэлчихсэн. Хоёр гэж байна. Бид нар 2014 онд дахтай төс газар анхаарсан. Яа тансан байх теэр одоо бидний нутгийг хууль босоор хож Хоорын сав хаалгалт одоо анх хэмжээний хор хөрөнгө оруулж малчин иргэний одоо үндхийн ус бичээрийг сүйтгэж байгаа одоо алтан дараа Монгол компани тал хавцсан дэлхийн ашмалын газрын дараа мөн тухайн засгийн газрын хэрэг байсан Сүү Батхамгийн одоо Сүү Батхамгийн комиссан хүн одоо 15 тусаж шууд авсан байдаг. Энд хадаар 10 тушаал төлтөй холбогдсон асуудаг 2014 онд хүд одоо одоо хариу бичиг ирүүлээгүй. За 4 жилийн хугацаанд ажилтнаа төлөхөд санд хариу өгөөгүй. Амбол энэ болгоомжийн одоо цагдаа газар боцоо байгуулгад бас нэг хитгий талыг барьдуулахын компани хөдөлгөс удаашсан зохицох баг 16 17 онд бид нөгсөн болоод одоо өнөөгийн удирдлагад ямар ч хариу өгөөгүй ард хэмжээ аваагүй байгаа. Тэгэхээр бид нар одоо хуучин бокерийн үлдэн байсаа газар байсан үүдийг бид нар энэ хүмүүсээ шалгалах гэтэл тэр адал татан боогсон учраас хамгийн ихэд олон нийтийн зөвлөлд танай альцаа төвс газрын нэр бүхэн алан тушаалтнуудын одоо хуулийн дагаа ажиллаагүй баримтыг өгж гэн дараа нь бид бас нийслэл бокерийн газар хандахаар ирсэн ба. Аа тэгэхээр юу их төстэй асуудал болсон тээ. За энэ байцаас төчтэй. Одоо бүгд хүм болгон дор бүрээ ажлыг устгахын тулд өөрсдийнхөө бүх ухамсартай амжилтаа зориулаад
Монгол улсын ирээдүйг амлахгүй 19-р зууны дур зоргоор авирдсан үйлдэл